Камеруудаа микуудаа хаагаараа бүгдээрээ микуудаа хааш. Харин нэрлэр дүрээсэн минь тандаа талархаж байна. Эзэн өнөөдөр бид нар бүгдээр хүндэтгэлийг өргөхөөр ирсэн байна. Ариун сүнсээрээ та бидэртэй хамт байж өгч байгаа. Эзэн минь та мөрөглийн цаг ихээс дуустал өрөөж эзэн таны үгээр бас таны хайр дотор бид нар бүрэн дүүрч тулслаар аваа. Зөвхөн тань руу харж, тань дээр төрлөөрч эзэн минь үнэхээр таны хайрыг мэдэрч эзэн минь бидний мөрөглийн цаг ихээс дуусталтаа өрөөж өгөөрэй гэж таньда бүгдийг өргөн даатгаж Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Рамтайсны хариг магтцгаая. Med herrini dalekta Urhebintin gräsasara Zolon siteli Kashin her bidin Ayrin ölmez sonuna Aksitili Asherikten Aktım dolya
Жохон тасалтай номоо жоо ойртой чанханд уулахгүй айгүй цаана сонсогдоод байна. Тэгээ интернет тасалтай байгаа тасалаад байх юм. Интернет тасалтаад байх шиг байна. Жоох ойртой надад жоохон чанга явахгүй айгүй сул байна. Ойртлоо гээд интернет нь сайжрах юм бол. За бүгдээрээ хамтдаа би газар тэнгэрийг бүтээгч төгсгчд бурхан эцэг итгэдэг ариун сүнсээр алдаж онгон Мариас мэндэлсэн Понти Пилатын доор зовж явсан цавлаг 3 дахь өдрөө өглөөс дахин амьдсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгсгчд бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс үхсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний царийн ганцхүү бидний эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнс итгэдэг. Хүрлэл гмийн ууч биеийн дахин амталаа. Амен. Ano? Байна. Одоо сайн сонсож байна уу? Одоо тасалдаг байна, сайн сонсогдож байна. За. За үргэлжлүүлээд изний юм хэ. Эзэнтэйгээ хамтдаа явхад баярлахгүй байх гэж юу? Эзний явсан тэрэл мөрөө түүнтэй хамт хачаана. Алхам их эзэн Есүстэй өдөр бидэргэж хамт явна. Түүхэд мэд бидний өгөөд өчмөг өсөлтөөрэй. Миний гараас эзэн хөтлөд мөнхийн улс руу хамт явна. Алхам их эзэн Есүстэй өдөр бидэргэж хамт явна. Эцэг ногоон би талаар завчин мөндөр хавцлуудаар эзний хөдлөх ямарч газар эзнийхээ хамтарч явна. Алхам их эзэн Есүстэй өдөр бидэргэж хамт явна. Эшний зарлам ёрмох тэнгэрт үхэлбэгээр шатсан. Мөнхийн улс руу хөрөг эзнийхээ хамтарч явна. Алхам их эзэн Есүстэй өдөр бидэргэж хамт явна. Эзэнтэйгээ хамтдаа явхад баярлахгүй байх гэж юу? Эзний явсан тэрэл мөрөө түүнтэй хамт битгаж явна. Алхам их эзэн Есүстэй өдөр бидэргэж хамт явна. Түүхэд мэд бидний өгөөд өчмөг өсөлтөөрэй. Эзний гарсан тэрэл эзнийхээ хамтарч явна.
Дахиад сул болчихлоо. За хойрдох юм уу? Бүр таг болчихсон. Юу ч сонсохдохгүй байна. Юу ч сонсохдохгүй. Энэ Univision өчтөрөөс хойш энэ тийм тасалдаад ирсэн болохгүй байна. Нэг байна уу?
Амен. За баярлалаа. За бүгдээ хамтдаа өнөөдрийнхөө мөрөглийг эхлүүлээд хамтдаа залбирцгаая. Эзэн минь таал бидэнд хэрэгтэй байна. Бид таньгүйгээр юу ч хийж чадахгүй нэ. Тийм учраас бид бүхнийг өнөөдөр өдөртөн дагуулаач ээ. Манай мөрөглийн дээр ариун сүнсний оршихугаараа дүүрэн бууж ирээч ээ гэд хамтдаа залбирлын цагийг гаргацгаая. Халелуя Иесус, танд баярлалаа эзэн минь. Өнөөдөр ч гэсэн таны ариун сүнсийг өрж байна. Таны оршихуй бидний дээр дүүрэн байгаа гэж итгэж байна эзэн минь. Та биднийг өдөртөн дагуулan өрөөж хүртдэг эзэн минь. Танд баярлалаа Иесус. Халелуя эзэн минь. Ариун нэрийгтэй магтаж байна. Яруу алдрыгтай магтаж байна эзэн минь. Дүүрнээс дүүрэн бууж ирэх болтугай. Талархаж байна. Өнөөдрийн мөрөглөн дээр таны нэгүсэл байгаа учраас талархаж байна. Итгэж байна эзэн минь. Та бидний хэл аваасууд дараа байдлуудыг та өөртөө авч эзэн. Та үнэхээр цаглмацаараа биднийг өчөж өгсөн гэж итгэж байна. Тэр нэгүсэл байгаад итгэж байна. Бүх алдрыг өгөж байна. Иесусийн нэрээр амен. За өргөлийн мэдээллийг эхлээд танилцуулъя. Өнөөдрийнхөө өргөлийн мэдээллийг танилцуулъя. За миний дуу сайн сонсогдож байна уу? Сайн байна, сонсогдож байна. За тэгвэл өргөлийн мэдээллийг танилцуулъя. За 11 гэрэл доод эрдэм булган төр мөнх алтан заяа туяа хандвал мөнх гэрэл боорч хэлэн туяа цэн даюуш болормоо Батманхын гэр бүл Хатанбаатар баясгалан Алчны цэцгээ буян хишиг Басянжин Баатар Хандгайд Бямсүрэн Наран цэцэг Нармайн 11 өргөл байна. За эсний өдрийн өргөлийн мэдээллийг танилцуулъя. Ингч нь оюун туяа Цэндаюуш Хатанбаатар баясгалан буян далаа цэцэгт буян хишиг инх төвшин 80-та Басянжин одон чимэг цэцэг бол инх жаргалнаар 11 өргөл өргөсөн байна. За талархлын өргөл оюун туяа алтан заяа цолом нь буян далаа буян хишиг инх төвшин золжоглын гэр бүлээс талархлын өргөл өргөсөн байна. За илгээлтийн өргөл болохоор Уланбаяр Эрдэнэ чимэг Нармайн өргөсөн байна. Өргөлийн төлөө залбирая. Эзэн минь танд баярлалаа. Өнөөдөр манай хотын төлөвлөгөөний итгэгчид эзэн бурхан таны өргөн таны ариун өдрийг сахин гар хоосон эрэлгүүгээр өргөлүүдийг авчирна өргөж байна. Их эзэн минь та энэ өргөл хөрийг таалан хүлээж аваад 11-ийн өргөл эзний өдрийн өргөл талархлын өргөл илгээлтийн өргөлүүд байна. Та өрөөж өгөөч эзэн минь бүх хүний гарын нөөцийг 30 60 100 дахин нэмэх коронавирусын энэ хүндэтгэл цаг үеийг итгэлээрээ давж чадхад хамтаж өгөөч эзэн минь. Танд найдан талархал бүхнийг өргөж таньгаа магтаж өргөлүүдийг өрөөж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За манайхан нэг удаа хараа. За хамтдаа өнөөдрийн үгийг харъя. Өнөөдрийн үг бол Гитлэл номны 3 дугаар бүлгийн 1-ээс 5 дугаар хэсэг байгаа. Гитлэл 3-ийн 1-ээс 5. За манай Гитлэл 3-ийн 1-ээс 5. За би эндээс уншаад өгье. Мосе хатан эцэг Михаилын хамт дахид Петрогийнхоо хонин сүрийг хариулж байв.
Тэрээр сүргийг цэгийн араалтуулж өрхний уул хорээр төрчээ. Эзний тэнгэрэлч өргөс бутан дундаас галын дөлөн дунд түүнд үзэгдэв. Харагтун бутанд гал дүрэлзэж байсан боловч бут чадахгүй байгааг Мосе харлаа. Тэгээд Мосе бут яагаад чадахгүй байгаа энэ гайхамшигт үзэгдлийг очиж харъя байз гэлээ. Тэрээр харахаар иргэснийг эзэн өтсөн агаад бутан дундаас түүнийг бурхан Мосе тэрээр би энд байна гэж хэлв. Тэгтэл нааша бүү орт. Тэний зогсож байгаа газар ариун газартуул хөлдөг шахаага чиний зогсож байгаа газар ариун газар учраас хөлдөг шахаага тайлгаж айлдваа. Амен. За өнөөдөр бид нарт тийм ээ эзэн намайг хэрэгэлдэг эзэн гэсэн сэдвээр дахин хэрэгэлдэг бурхан гэсэн сэдвээр пастор маань бид нар сургаалзаа. За энээс өмнө бүгд хамтдаа нэгэн магтан дуу сонсъё. За хамтдаа эзэнд нэгэн магтан дуу өргөцгөөё. Баасын анжин маань эзэнд магтан дуу өргөх болно. За басгаагаа үрч байна. Микрофонуудаа хаагаараа, микрофонуудаа хаа манайхан өөрийнхөө микүүдийг хаагаараа. Мик чинь байгаа болохоор бүх хүн саудлаад байгаа учраас хараад доотлолт нь хаашаа микүүдаа. За басгаа. Есүс хамгийн нандин нэр юм аа. Есүс та үргэлж гуйлтанд хариулдаг. Оо Есүс миний гараас барьдаг эзэн хамгийн нандин түүний нэр Есүс. Есүсээ магтан дуулахыг хүсэж байна. Есүс эхлэл ба эцэс юм аа. Оо Есүс миний төлөө зовлон амсан хамгийн нандин түүний нэр Есүс. Есүс адынхан болсон эзэн. Есүс таны хайр хязгааргүй юм аа. Оо Есүс танг дуугаар магтъя хамгийн нандин түүний нэр Есүс. Хамгийн нандин түүний нэр Есүс. Амен. Амен. За утга ахлагч төлөөлөн залбирал хийж өгнө. Үгийн төлөө, мөрөглийн төлөө залбирал өгөөрэй. Утгаалагчаа сонсогдохгүй байна. Дуучин сонсогдохгүй шүү. Меканегэр. Хэний утас вэ? Сонсогдохгүй л байна да. Юугаа авах юм уу? Дотор нөгөө нь юу хийцсэн юм уу? Чихвч. Сонсогдохгүй. За тэгвэл би залбирчихуу да. Сонсогдохгүй болохоор. Халелуя их эзэн минь ээ танд баярлалаа. Тимээ аваа та бидний амьдралын хамгийн нандин, хамгийн эрхэм нэр билээ. Өнөөдөр аваа бас үнэхээр та бидний мөргөлийн бэлтгэлгүй дутуу төлөв байдлыг уучлж өгшөөж өгөөрэй эзэн минь ээ. Эзэн бид онлайн байсан ч бүх зүрх сэтгэлээрээ таныг хүндлэж бас таны өмнө бэлтгэлтэй мөргөл өргөхөд биднийг удирдах өгөөч эзэн минь. Бас аваа өнөөдөр өөрийн эрхэм хүндэт боолыг илгээж үгээр найдаж байгааг талархаж байна. Хайртай Монгол эх орн эзэн Монголын Христийн бие болсон сүм чуулган бас манай хамтын төвч чуулган болон Солонгос дахь хамтын төвч чуулган дэлхийн давс болон бидний бүхий л итгэлийн ах дүүсийн дээр яг одоо Тэнгэрийн цонхоо нээж ивэл өрөөлө дүүргэн асгаж их болтугай эзэн минь ээ.
Өнөөдрийн үгээр дамжуулан бидэнд аваа дуу хоолойгоо сонсгож бидний дотор шин зүйлийг хийж ухаарал ойлголтуудыг дүүргэж өгөөч. Бидний чин зүрхний мөрөглийг та өөртөө хүлээн аван Тэнгэрийн цонхоо нээж энэ газрын тостаасан ерөөл болон тэр Тэнгэрийн улсын юр бусын сүнслэг ерөөлийг дүүргэж өгөх болтугай. Танд найдан талархын бүх алдрыг өргөж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. 자, 바이를라 목사님, 안녕하세요, 목사님. 네, 안녕하세요. 너무 반갑습니다. 네, 반갑습니다. 저도. 건강하신 모습 보니까 너무 감사하고 좋습니다. 네, 자, 바이를라. 자, та нарыг эрүүл их байгааг хараад маш их баяртай сайхан байна гэж байна. За, өнөөдөр Монголын өөрөдөр цуглааны пастор Тимгээж пастор байна. Эзний үгийг дамжуулан за Азийн пастрын форумыг хийж олоодаа бид нар уулзаж байсан. Монголд бас ирчээсэн маш мундаг, маш гайхалтай. Ялангуяа эдний мөргөл болоод үнэхээр одоо ястас зохион байгуулалтаа явуулдаг ийм хүн байгаа. Пастор минь гайхалтай үг одоо бидэнд өгнө гэж итгэж байна. 네, 목사님 잠깐 소개했습니다. 네, 감핑토야 교회를 제가 몇 년 전에 한두 번 갔었는데 너무 아름다운 교회였고 성도들이 너무 훌륭한 성도님들이었습니다. 네, за тэгэхээр хамтын төж чуулганд би хэдэн жилийн өмнө 2 удаа очсон. Тэгээд цуглаан нь маш үзэсгэлэнтэй сайхан цуглаан байсан. Итгэгч нар нь маш мундаг агуу итгэгчд байсан юм аа. 아멘. 오늘 특송하시는 거 보니까 이 줌으로 특송을 하시는데 너무 아름다운 특송이었습니다. өнөөдрийн гоцлол дуу маш гайхалтай байлаа. Зүүмээр гоцлол дуулж ирсэн. Үнэхээр үзэсгэлэнтэй сайхан дуу эзэнд алдрыг өргөлөө. 한국이나 우리 몽골에서 여러분들을 다시 한번 뵙기를 소망합니다. За Солонгост юм уу Монголд та нартай дахин нэг удаа уулзахыг хүсэж байна. 아멘. 몽골의 함팅토야 교회가 지금 이 어려운 시기 가운데서도 너무 잘 극복하고 그리고 번성하고 있다는 얘기를 들어서 반갑습니다. За Монголын хамтын төж чуулганы энэ хүнд хэцүү цаг үеийг маш сайн даван туулж бас улам бүр өсөж үржиж байгаа гэдгийг сонсоод маш их баяртай байгаа шүү. 아멘. 하나님이 도우실 것입니다. 네, бурхан та бүхэнд гарцаагүй туслах болно. 아멘. 하나님께서 써주실 것입니다. бурхан та бүгдийг хэрэглэх болно. 아멘. 오늘은 하나님 도우십니다. 하나님 써주십니다. 이 내용을 가지고 함께 말씀을 나누겠습니다. За өнөөдөр бурхан биднийг хэрэглэнэ. бурхан бидэнд туслах болно гэсэн сэдвээр хамтдаа эзний үгийг хуваалцгаая. 아멘. 하나님이 써주시는 여러분, 하나님이 도와주시는 몽골 교회 또 여러분이 되시기를 축복합니다. За бурхнаар хэрэглэгддэг бас бурханы тусламжийг хангалттай авдаг Монгол чуулганд хамтын төв чуулганд байгаасаа гэж өрөөж байна. 아멘. 한국 목사님인데 미국에서 크게 목회를 했던 분이 있습니다. За Солонгос пастор боловч Америкт очоод маш том хончлол хийсэн нэгэн пастор байдаг юм аа. 미국에서 큰 교회를 목회하고 있지만 마음에는 늘 미안한 마음이 있었습니다. За Америкт том одоо чуулганы пастор боловч дотор нь дандаа санаа зовнсон тий өөрийгөө буруутай мэд ботсон мэдрэмж байсан байгаа. 내가 다시 조국에 가서 복음을 전하며 살아야 되지 않느냐. За би төрсөн нутгаараа явах ёстой биш гэж үү? Би тэр газар очоод сайн мэдээ тунхаглан амьдрах ёстой биш гэж үү гэж үргэлж боддог байж. 거기서도 목회가 참 잘 되고 있었지만 마음으로 결심했습니다. Тэгээд Америкт хончлон амжилттай сайн байсан ч гэсэн сэтгэлдээ шийдвэр гаргасан байна. 한국으로 다시 오려고 했습니다. Тэгээд Солонгос руу эргээд буцъя гэж боджээ. 그러려면 계획이 필요했겠죠. За тэгэхээр тул төлөвлөгөө гаргах хэрэгтэй байсан байна. 그래서 한 1년, 2년 동안 돌아와서 어떻게 목회할 것이냐 계획을 했습니다. За тэгээд 1 жил 2 жил одоо 2 жилийн дотор буцаж ирээд яаж хончил хийх юм бэлээ гэдэг төлөвлөгөөгөө гаргажээ. 스태프들과 매주일 모여서 1년 동안 회의를 했습니다. За тэгээд одоо степүүдтэйгээ жилийн туршид цуглараад 7 хоног болгон хуралддаг байжээ. 1년 정도 하니까 계획이 거의 다 세워졌습니다. За 1 жил орчим бэлдсэний дараа төлөвлөгөө бүр нь бэлэн болжээ. 어느 날 스텝 중에 중국계 스텝이 하나 그 목사님을 찾아왔습니다. За нэг өдөр степүүдийн доторх нэг нь одоо хятад гаралтай степ пастор дээр хүрч ирсэн байна. 목사님 계획 정말로 훌륭합니다. Пастора таны төлөвлөгөө үнэхээр мундаг юм аа. 이 계획대로만 하면 성공할 것 같습니다. Энэ төлөвлөгөөнийхөө дагуу явбал гарцаагүй амжилтанд хүрэх юм шиг харагдаж байна. 목사님 개인의 능력을 가지고도 이 계획대로만 하면 크게 성공할 것 같습니다. Пастор та өөрийнхөө хүч чадлаар ч гэсэн энэ төлөвлөгөөний дагуу явбал асар том амжилтын эзэн болохоор харагдаж байна. 그러나 하나님이 도우시면 더 잘할 수 있지 않겠습니까? Гэхдээ бурхан танд туславал та илүү сайн хийж чадахгүй гэж юу?
그때 그 목사님이 큰 감동을 받았다고 그랬습니다. Тэр үед пастор маань маш том тийм ээ одоо сэтгэл хөдлөлийг тэндээс авсан гэж хэлж байгаамаа. 여러분, 우리가 우리 능력으로도 세상을 잘 살 수 있습니다. Хүмүүсээ бид өөрсдийн хүч чадлаар ч энэ дэлхий дээр сайн сайхан амьдарч чаднаа. 우리 힘으로도 성공할 수 있습니다. Бид өөрсдийн хүчээрээ ч амжилтанд хүрэх боломжтой юм аа. 그러나 하나님이 도우시면 더 잘할 수 있지 않겠습니까? Гэхдээ бурхан туславал илүү сайн чадахгүй гэж юу? Илүү сайн болохгүй гэж юу? Амен. 하나님은 우리를 도우시는 분이십니다. Бурхан бол биднэрт тусалдаг нэгэн юм аа. Амен. 하나님은 우리를 써주시는 분이십니다. Бурхан биднийг өөрийнхөө алдрын төлөө хэрэгэлдэг, биднийг тоож хэрэгэлдэг нэгэн юм шүү. Амен. 코로나 때문에 어렵다고 하지 말고 Коронавигоос болж хэцүү байна гэж битгий бодороо. 하나님의 도우심을 기대할 수 있기를 바랍니다. Харин Бурханы тусламжинд найдаасаа тэр тусламжийг нь хүлээгээсэй гэж хүсэж байна. Амен. 제 친구 목사님이 한 분 계십니다. За миний нэг найз удаа пастор байдаг байгаа. 그 목사님의 아버지가 계셨습니다. За түүний аав гэж одоо нэг хүн байсан. 그분은 지식인이었습니다. Тэр аав нь бол сэхэтэн боловсралтай эрдэмтэн байсан юм аа. 세계적으로 유명한 대학을 졸업하신 분입니다. Дэлхийн хэмжээний алдартай дээд сургууль төгссөн, их сургууль төгссөн нэг юм байлаа. 그런데 그분이 은퇴를 하시고 난 다음에 예수님을 믿게 됐습니다. Гэхдээ тэр хүн тэтгэвртэй гарсныхаа дараа Есүс итгэсэн байгаа. 아들이었던 제 친구 목사님은 아버지에게 예수를 믿으라 권했습니다. За түүний хүү болох миний найз пастор аавдаа та Есүст итгэж гэж одоо итгэлийг санал болгосон байгаа. 어떻게 하면 예수를 잘 믿을 수 있을까? Яавал 아버지가 얘기했습니다. Есүс сайн итгэж чадах вэ гэж аав нь асууж. 아들은 아버지에게 예수 잘 믿으려면 성경을 잘 읽으셔야 됩니다. 그랬습니다. За тэгээд аав нь одоо хүү нь аавдаа хэлсэн байна. Есүс сайн итгэе гэвэл та Библийг сайн унших хэрэгтэй гэж хэлжээ. 지식인이었던 아버지는 성경을 읽기 시작했습니다. За тэгээд эрдэмтэн боловсралтай сэхэтэн хүн болох аав нь Библийг идэвхийлэн уншиж эхэлж. 은퇴한 아버지는 하루에 60장씩 성경을 읽기 시작했습니다. Тэтгэврт гарсан аав нь хоногдоо 60 хуудас Библийг уншиж эхэлсэн байна. Амен. 한 달에 한 권을 읽었습니다. Тэгээд сардаа нэг удаа одоо нэг номыг уншиж ирсэн байна. 2달, 3달, 1년이 지났습니다. За 2 сар, 3 сар жил болжээ. 많이 읽었습니다. Зөндөө их Библийг уншиж. 성경의 줄을 밑줄을 그어가면서 성경을 잘 연구하셨습니다. Тэгээд Библийн одоо мөрмөрийн дагуур зураад үгний хөрийг судлан уншижээ. 1년쯤 지나서 아들 목사님을 불렀습니다. За жилийн дараа хүү пастраа дуудсан байгаа. 내가 성경을 읽어보니까 성경은 이런 뜻이더구나. Тэгээд би Библийг уншлаа. Энэ Библи дээр чинь ийм зүйлийн талаар ярьдаг ном байх нэ. 뭐라고 그러셨는지 아세요? Тэгээд юу гэж хэлсэн гэж? 성경을 10번을 넘게 읽어봤더니 딱 한 문장이더구나. За Библийг 10 удаа уншсан чинь Библиэрээс нэг л өгүүлбэр юм байна. 성경은 무슨 말씀일까요? Библи юу гэж хэлсэн байх вэ? 딱 한 줄. Ганцхан мөр. 내가 너를 도와줄게. Би чамд туслая. 아멘. 두려워 말라, 내가 너와 함께 할 것이다. Хүүе, би чамтай хамт байх болно. 할렐루야. 놀라지 말라, 나는 내 하나님이 됨이니라. Бүү мэгт бүү сандар би чиний бурхан болох болно. 아멘. 하나님은 우리를 도우시는 분이십니다. Бурхан бол бид бүхэнд тусалдаг нэг юм аа. 아멘. 하나님은 우리를 써주시는 분이신 줄로 믿습니다. Бурхан биднийг тоож хэрэгэлдэг нэгэн гэдэгт итгэж байна. 아멘. 세상이 아무리 어렵고 세상에 아무리 절망적인 일이 있더라도 하나님을 기대해 보세요. 아멘. Энэ дэлхийд хичнээн хэцүү байдалд орж, энэ дэлхийн ертөнд хичнээн цөхөрмөр санагдсан ч зөвхөн бурхандаа л итгээрэй. 아멘. 딜레마, 진퇴양난 딜레마를 만난다 할지라도 당황하지 마세요. Бидний амьдралд дилемма мэтийн шоконд ормоор ийм нөхцөл байдалтай нүүр тулсан ч бүү гайхаараа. 아멘. 우리가 하나님을 기대할 수만 있다면 하나님은 반드시 우리를 돌봐주십니다. Бидний зүрхэнд бурханд найдах найдварал байх юм бол бурхан гарцаагүй биднэрт туслах болно. 아멘. 성경에는 그렇게 간증하는 그런 성경의 믿음의 선배들이 많이 계십니다. Библиэлд энэ зүйлийг бидэнд гэрчилж байгаа. Бидний итгэлийн ах нар, эгч нар олон байгаа. 아멘. 아브라함은 창세기 12장에 하나님을 만납니다.
Авраам Эхлэл 12 дугаар бүлэг дээр бурхантай уулзаж байгаамаа. 하나님이 아브라함에 약속하셨습니다. Бурхан Авраамд амласан байгаа. 너는 복의 근원이 될 것이다. Чи өрөөлийн их сурвалж үндэс болох болно. You should be a blessing. 넌 복이 될 것이다. 이렇게 말씀하셨습니다. You should blessing буюу being blessing буюу чи өрөөл болох болно гэсэн байна. 얼마나 기뻤을까요? Авраам ямар их баярлсан бол энэ үгийг сонсоод 아브라함은 그 말을 듣고 소망을 가지게 되었습니다. Авраам энэ үгийг сонсоод зүрхэндээ найдварыг оч гийсэн байгаа. 내 나이가 70이 넘었는데 하나님이 아들을 주신단다. Миний нас 70 гарчаад байхад бурхан надад хүү өгнө гэж штэ. 그때 당시에 아들은 기업이었습니다. 재산이었습니다. 소망이었습니다. Тухайн үед хүү болвол өв хөрөнгө байсан, найдвар байсан, өв залгамжлал байсан юм аа. 아들이 없던 아브라함에게 그것은 큰 복음의 소식이었습니다. Хүүгүй Авраамийн хувьд хүүтэй болно гэдэг мэдээ хамгийн гайхалтай баярт мэдээ, сайн мэдээ байсан юм аа. Амен. 그런데 문제가 생겼습니다. Гэтэл нэг асуудал гарч ирж байгаа. 아브라함이 계획한 때에 하나님이 아들을 안 주신 것입니다. Авраамийн төлөвлөсөн цаг болцоод байхад бурхан хүү өгөхгүй л байсан. 자기가 계획한 때에 그 기도가 응답이 안 될 수도 있습니다. Өөрийнх нь төлөвлөсөн цагт тухайн залбирал хариулагдахгүй байж магадгүй юм аа. 아브라함은 믿음의 사람이었지만 실망하기 시작했습니다. Авраам хэдий итгэлийн хүн байсан ч шантарсан, цөхөрсөн, сэтгэлээ унж эхэлсэн. 창세기 12장에는 하나님이 아브라함을 만나 주시고 힘을 얻는 장면, Эхлэл 12 дугаар бүлэг дээр бурхан түүнтэй уулзаж, түүнд хүч чадлыг өгсөн ийм бүлэг гэвэл 그런데 얼마 못 가서 아브라함이 실망에 빠진 모습이 성경에 기록되어 있습니다. Тэд удалгүй хэдэн бүлгийн дараа Авраам цөхрөлд орсон байдлыг Библи биднээс нуулгүй бичиж үлдээсэн байгаамаа. Амен. 창세기 15장을 보면 아브라함의 모습이 기록되어 있습니다. Эхлэл 15 дугаар бүлгийг харуул Авраамийн бас нэгэн дүр төрхийг өгүүлсэн байгаа. 창세기 15장에 하나님이 아브라함을 만나실 때 아브라함은 두려워하고 있었다라고 말합니다. Эхлэл 15 дугаар бүлэг дээр бурхан Авраамтай уулзахад Авраам маш их айж байсан юм а гэж хэлсэн байна. 여러분, 사람들이 언제 두려워합니까? Хүмүүсээ хүн ер нь хизээ айдаг юм бэ? 사람들이 언제 좌절하고 절망합니까? Хүмүүс хизээ цөхөрж, хизээ хүмүүс зүрхэндээ шантардаг юм болоо. 하나님을 떠났을 때입니다. Бурханаас холдох үедээ юм аа. 하나님을 신뢰하지 않을 때입니다. Бурханд найдахгүй болсон үедээ бидэнд айдас айлчлан ирдэг юм аа. 믿음을 떠나는 순간 우리는 부정적인 감정을 소유할 수 있습니다. Итгэлээс холдох мөчид бид сөрөг сэтгэл хөдлөлийн эзэд сөрөг сэтгэл хөдлөл захируулдаг хүмүүс болно хувирдаг юм аа. 아멘. 아브라함이 하나님을 떠난 순간에 아브라함에게 두려움이 찾아왔습니다. Бурханаас холдон явах мөчид Авраамд айдас ирсэн юм аа. 우리도 마찬가지입니다. Бидний хувьд ч ялгаагүй юм. 아멘. 입술로는 예수를 믿는다고 하면서도 실제로는 믿음이 없는 사람 많습니다. Амаараа уруулаараа би Есүс итгэдэг гэж хэлсэн мөртлөө яг бодит байдал дээр огт итгэлгүй хүмүүс олон байдаг юм аа. 사람들이 볼 때는 예수를 잘 믿는 사람처럼 보이지만 실제로는 믿음 없는 사람 있을 수 있습니다. Хүмүүсийн нүдэнд маш мундаг итгэлтэй хүн шиг харагдаж байгаа ч яг Бурхныг харахад бодитоор зүрхэнд нь итгэл байхгүй хүн байж болох юм аа. 그 사람들의 특징이 뭔지 아세요? За тэр хүмүүсийн онцлог юу гэж? 두려워하고 있습니다. Тэдний зүрхэнд айдас байж идэг, айж идэг. 불안해하고 있습니다. Тэд түгшиж байдаг. 절망하고 열등감에 빠져 있습니다. Бас тэд урам хугарсан, өөрийгөө голох үзэл давтсан, цөхрөлийн байдалд зүрхнийхэн гүнд байж идэг юм аа. 아마도 창세기 15장 아브라함이 그랬던 것 같습니다. Магадгүй Эхлэл 15 дугаар бүлэг дээр Авраам яг тийм байдалд орсон бололтой юм шиг байгаамаа. 그때 하나님은 아브라함을 만나 주십니다. Яг тэр үед Бурхан Авраамтай уулзсан байгаа. 그리고 말씀하셨습니다. Тэгээд хэлсэн байгаа. 나는 너의 방패요 너의 지극히 큰 상급이니라. Би бол чиний бамбай, би бол чиний агуу шагналчин байна гэж хэлсэн. 이 말씀은 좀 어려운 말이죠. Энэ жоохон хэцүү үг байгаа. 내가 너의 방패라고 하는 말씀은 내가 너를 막아줄게, 보호해줄게 이런 말입니다. Би чиний бамбай гэж байгаа нь би чамайг хааж өгнө, би чамайг хамгаалж өгнө гэсэн утгатай юм аа.
너의 지극히 큰 상급이라는 말은 나는 약속을 지키는 하나님이야. 이런 뜻입니다. Чиний агуу шагнал гэж байгаа үг нь би бол амлалтандаа хүрдэг, амлалтаа биелүүлдэг бурхан юм шүү гэж хэлж байгаа үг юм аа. 하나님의 약속을 믿지 않고 두려워하는 아브라함에게 하나님은 나는 약속을 지킬 거야 라고 말씀했다는 것입니다. Бурхны амлалтанд итгэхгүй айж байгаа Авраамд бурхан би амлалтаа сахинаа, би амлалтандаа хүрнэ гэж хэлсэн байгаамаа. 여러분, 하나님의 약속을 믿는 사람에게 하나님은 약속을 이루시는 분입니다. Хүмүүсээ бурхны амлалтанд итгэдэг хүний амьдралд бурхан амлалтаа биелүүлдэг юм аа. Амен. 오늘 본문에는 주인공이 모세입니다. Өнөөдрийн Библийн гол баатар бол Мосе юм аа. 어떻게 보면 모세도 아브라함과 같은 과정을 경험한 사람입니다. Магадгүй Мосе ч гэсэн яг Авраамтай адилхан амьдралын үйл явцыг туулсан нэгэн гэж харж байна. 여러분이 아시는 것처럼 모세는 어렸을 때 40년 동안 파라오의 궁전에서 왕자로 살았습니다. Та нарын мэдж байгаачлан Мосе бага балчир наснаасаа эхлээд 40 жил фараоны ордонд гүнжийн хүү болон амьдарч байсан юм аа. 모세는 조금 있으면 애굽의 이집트의 파라오가 될 사람이었습니다. Мосе жоохон л байж ивэл Египтийн фараон, Египтийн хаан болох ийм байр суурьтай нэгэн байжээ. 그런데 모세에게는 모세를 시기하는 정적이 있었습니다. Гэхдээ Мосегийн хувьд түүнд атаархдаг түүний дайсангууд байсан юм аа. 결국은 그 정적에게 쫓겨나는 신세가 되었습니다. Эцэст нь тэдгээр дайснуудынхаа мэхэн давтаж тэдраас дөрвөн зүхтах хувь тавилан болон тэрээр хуурсан юм аа. 40년 동안 편안하게 살았던 사람이 광야로 도망을 갑니다. 40 жилийн туршид элбэг баян дүүрэн гэлцэл амьдэрсэн хүн чөл рүү хоосон байдал руу зугтсан юм аа. 도망을 가서 이드로라는 사람을 만나고 그곳에서 딸을 얻어서 그곳에서 40년을 살게 됩니다. Тэрээр зугтаж яваад Ятра гэдэг хүнтэй уулзаж тэр газар түүний охинтой гэрлэн тэр хүний хүргэн болон 40 жилийн амьдралыг өнгөрүүлсэн юм аа. 모세는 40세부터 80세까지 목동으로 살았습니다. Мосе 40 наснаас 80 нас хүртэл талын хончин, цөлийн хончин болж амьдэрсэн юм аа. 여러분 그게 무슨 뜻인지 아세요? Хүмүүсээ энэ ямар утгатай гэж 그때 당시의 문화를 이해할 수 있어야 됩니다. үүнийг ойлгохын тулд тухайн цаг үеийн соёлыг ойлгох хэрэгтэй юм аа. 애굽은 농경사회, 농사를 짓는 곳이었습니다. Египт газар бол газар тариалангийн эх орн. Тийм тариа тэрдэг газар нутаг байсан юм. 강가에 사람들이 모여서 집을 짓고 정착을 하고 살던 사람이었습니다. Хүмүүс голын нэрийг голын айсав газруудад орон байр барьж тэндээс суурьшин тариалан эрхэлдэг аж амьдралтай улс юм аа. 깨끗한 옷을 입고 그리고 사람들과 좋은 관계를 맺고 살았습니다. Мосе тэрүүд цэвэрхэн хувцастай байсан. Тэр үеийн хүмүүс хоорондоо сайхан харилцаатай байдаг байжээ. 그때 애굽 사람들이 가장 미워하고 가장 무시했던 사람들이 있습니다. Тухайн үеийн Египтчүүдийн хамгийн дургүй, хамгийн дорд үздэг хүмүүс байсан. 그 사람들은 바로 유목민들이었습니다. Тэр бол нүүдэлчин хүмүүс байсан юм. 왜 애굽 사람들이 유목민들을 무시했는가? Египтчүүд яагаад нүүдэлчин хүмүүсийг дорд үзэж ирсэн болоо? 유목민들은 양과 소를 양떼와 소떼를 치면서 풀이 있는 곳으로 이동해 다녔습니다. Нүүдэлчин хүмүүс бол хонин сүргээ хариулна, адуу малаа хариулна, бэлчээртэй газрыг өсний соргог, усны тунгалгыг хайн нүүдэлдэг арт юм юм аа. 그래서 정착할 수 없었습니다. Тийм учраас нүүдэлчин хүн нь суурин амьдрах боломжгүй байдаг. 깨끗한 옷을 입을 수 없었습니다. Тийм учраас хувцасаа үргэлж цэвэрхэн байлгах боломжгүй байсан. 양떼와 소떼들과 함께 냄새나는 짐승들과 잠을 잤습니다. Хонин сүргийнхаа одоо тэг хэвтэртэй цуг, үхэр адууныхаа дэргэд хоньны баас, үхрийн баас адууны хомоод үнэртүүлэн амьдрах ёстой байжээ. 그리고 그 사람들은 싸움을 즐겨하는 사람들이었습니다. Бас нүүдэлчин хүмүүс зодтолдох дуртай, нударгаа гайхуулдаг үндэстэн байж. 그래서 애굽 사람들은 유목민들을 무시하고 살았습니다. Тийм учраас Египтчүүд нүүдэлчдийг дорд үздэг бүдүүлэг гэж үзэн дорд үзэн амьдарч байжээ. 자, 여러분 생각해 보십시다. За бүгдээрээ бодоод үзье.
애굽 사람들이 유목민들을 그렇게 무시했는데 오늘 성경을 보니까 모세가 그 유목민이 되었다는 것입니다. За Египтчүүд нүүдэлчдийг хийхэд орд үздэг байжээ. Өнөөдрийн Библийг хартал Мосе өөрөө яг тийм нүүдэлчин болчихсон байна гэж байна. 자기가 그렇게 무시했던 그 유목민이 된 것입니다. Өөрийнхөө орд үзжсэн тэр нүүдэлчин болжээ гэсэн үг юм. 얼마나 절망했을까요? Тэгвэл Мосегийн дотор ямар их цөхрөл, ямар их урам хугарал, шамтрал байсан болоо. 사는 것이 정말로 쉽지 않았을 것입니다. Амьдрал амархан биш, амьдрах сонирхол үнэндээ л байгаагүй мэт. 그런데 어느 날 성경을 보니 하나님이 이 모세를 만나 주셨습니다. Гэхдээ Библийг хартал нэгэн өдөр Бурхан яг ийм байдалтайсан Мосетай уулзаж өгсөн байгаамаа. 오늘 출애굽기 3장 말씀은 이런 내용입니다. Тэгэхээр Гитлэл 3 дугаар бүлэг бол яг ийм агуулга байгаа. Өнөөдрийн 하나님께서 모세를 만나 주셔서 내가 너를 써줄 거야. 내가 너를 도와줄 거야. 이 말씀을 하신 것입니다. Бурхан Мосетай уулзаад би чамайг хэрэглэнэ. Би чамайг дахин чамд туслана гэж хэлж байгаамаа. 아멘. 그때 모세는 힘을 얻고 하나님이 맡기신 사명을 끝까지 잘 감당해냅니다. Яг тэр үед Мосе хүчийг олоод Бурханы өөрт нь хариуцсан дуудлагыг зориглон хийж чадсан юм аа. 아멘. 우리도 그럴 수 있습니다. Бид ч бас тэгж чаднаа. 아멘. 내 맘대로 안 될 때도 있습니다. Заримдаа миний санснаар болохгүй байдаг юм аа. 두려워할 때도 있습니다. Заримдаа бид эмээх үе байдаг. 막다른 골목에 쫓겨갈 수도 있습니다. Бид заримдаа мухар гудамж мэт гарцгүй газар руу очиж шахагдах үе биднэрт байдаг юм аа. 돈 문제 때문에 어려울 수도 있습니다. Амьдралын хувьд, санхүүгийн байдлын хувьд бид нар хэцүү байдалд орох боломжтой. 건강 때문에 절망할 수도 있습니다. Заримдаа эрүүл мэндийн асуудлаасаа болоод цөхрлийг амсаж болох юм аа. 가족들 간의 문제로 마음에 절망할 때도 있습니다. Заримдаа гэр бүлийн гишүүдийн хоорондын асуудлаас болоод сэтгэл зүрхэндээ цөхрлийг амсаж. 그러나 여러분 힘내세요. Гэхдээ та нар хүчтэй байгаарай. 왜냐하면 하나님은 우리를 써주시는 하나님이시기 때문에 그렇습니다. Яагаад гэвэл Бурхан биднийг тоож хэрэгэлдэг эзэн учраас тэр юм аа. 아멘. 하나님은 우리를 도와주시는 분이기 때문에 그렇습니다. Бурхан биднэрт тусалдаг нэгэн учраас тэр юм аа. 아멘. 그 하나님의 손을 붙잡으십시오. Тэр баг Бурханы гараас атгаад үзээрэй. 아멘. 이제 그렇게 되려면 세 가지 약속을 하셔야 됩니다. 아멘. За хэрвээ ингэмээр байвал ингэж шийдвэр гаргаж байгаа бол гурван зүйлийг амлах хэрэгтэй. Гурван амлалт өгөөрэй. 첫 번째는 신발을 벗어야 됩니다. За нэгдүгээрт нь шахаага тайлах хэрэгтэй юм аа. 아멘. 오늘 성경을 보면 하나님이 모세에게 너 신을 벗으라 이렇게 말씀하셨습니다. Өнөөдрийн Библийг харах юм бол Бурхан Мосед чи хөлөөсөө шахаага тайл гэж хэлсэн байна. 여러분 신발을 벗으라는 건 무슨 뜻일까요? Хүмүүсээ шахаага тайл гэдэг нь яг ямар утгатай юм болоо? 그때 당시의 문화를 이해할 수 있어야 됩니다. Үүний тулд тухайн цаг үеийн соёлыг ойлгох хэрэгтэй юм аа. 모세가 살던 당시에는 자유인이나 귀족들이 신발을 신고 살았습니다. Мосегийн амьдарч байсан цаг үед эрх чөлөөтэй хүн эсвэл язгууртнууд л таавчиг сандал өмсдөг байжээ. 종들은 신발을 신을 수 없었습니다. Боол хүн шааха таавчиг өмсөх боломжгүй байсан байгаа. 하나님께서 모세에게 신발을 벗으라 그러셨습니다. Бурхан Мосед шахаага тайл гэж хэлсэн байна. 무슨 뜻이었을까요? Тэгвэл юу гэсэн утга баш таарч байна вэ? 너는 이제부터 자유인이 아니라 이 말 뜻입니다. Тэгэхээр энэ одооноос эхлээ чи эрх чөлөөт хүн биш ээ гэсэн утгатай юм аа. 아멘. 너는 나의 종이라 이런 뜻입니다. Чи бол миний боол юм аа гэсэн утгатай юм аа. 아멘. 하나님은 하나님의 종을 써주십니다. 아멘. Бурхан өөрийнхөө боолыг л хэрэгэлдэг. Бурханы боол болсон хүнийг л хэрэгэлдэг юм аа. 아멘. 하나님의 종으로 살겠다고 결심하는 사람들을 도우시는 것입니다. Би Бурханы боол болж амьдрнаа. Би Бурханы боол болох болно гэж шийдсэн нэгэнд Бурхан гарцаагүй тусалдаг юм аа. 아멘. 함팅토야 모든 교인들은 하나님의 종이 될 것을 결심할 수 있기를 바랍니다. Хамтын цуглааны бүх итгэгчид бүгдээрээ Бурханы боол болно гэдэг шийдвэрийг зоригтой гаргаж чадаасаа гэж ерөөж байна. 아멘. 하나님이 교회를 도우실 것입니다. Бурхан чуулганд туслах болно. 아멘.
하나님의 종된 가정들을 돌봐주실 것입니다. Halleluja. Бурхан өөрийн боол болсон гэр бүлүүдийг халамжлах болно. Амен. 두 번째는 하나님을 만나야 됩니다. За хоёрдугаар амлалт нь бид Бурхантай уулзах амлалтыг өгөх ёстой юм аа. Амен. 귀로만 들어서는 하나님을 만날 수 없습니다. Бид зөвхөн чихээрээ сонсоод л Бурхантай уулзах боломжгүй юм аа. 모세는 광야에서 하나님을 만납니다. Моше чөлд очоод Бурхантай уулзжээ. 하나님의 음성을 들을 수 있었습니다. Бурхны дуу хоолойг сонсож чадсан байна. Амен. 하나님이 우리를 써주시려면 하나님을 만나야 됩니다. Хэрвээ Бурхан биднийг хэрэглэмээр байгаад бид түүнд хэрэглэгдхийг хүсвэл бид Бурхантай уулзахаар очдог байх ёстой юм аа. Амен. 하나님을 경험할 수 있어야 되는 것입니다. Бид Бурханыг амсаж мэдэрсэн байх ёстой гэсэн үг юм аа. Амен. 기도에 힘쓰시기를 바랍니다. Залбирал бүх хүчээ зориулаарай гэж өрөөж байна. Амен. 사도행전 2장에는 오순절 마가 요한의 다락방이 기록되어 있습니다. Үйлс номны 2 дугаар бүлгийг харвал 50 дахь өдрийн баяраар болсон Йохан Маркийн дээврийн өрөөний үйл явдлын талаар тодорхой өгүүлсэн байгаа. 제자들이 하나님을 만나기 전에는 힘이 없었습니다. Дагалдагч нар Бурхантай уулзахаас өмнө бүгдээрээ хүч чадалгүй дорой нэгэн байсан юм аа. 그러나 불같이 바람같이 역사하시는 하나님을 만난 다음에는 능력의 제자들이 됐습니다. Харин тэд гал мэд, салхи мэд хүчтэй ажилдаг Бурхны гайхамшиг амьдралдаа амсныхаа дараа тэдэж хүчрэх хүч чадлын боолууд болсон юм аа. Амен. 여러분이 성경에 기록된 하나님을 만나는 것이 아니라 나를 만나주시고 말씀하시는 하나님을 만나야 될 줄로 믿습니다. Та нар Библиэр бичигдсэн Бурхантай уулзах биш, харин надад үгээ найддаг, над дээр ирдэг, надтай уулзсан тэр Бурхантай уулзаасаа гэж өрөөж байна. Амен. 마지막으로 기억해야 될 것이 있습니다. хамгийн сүүлд санах ёстой нэг зүйл байгаа. 하나님이 우리를 쓰시려면 쓰실 만큼 잘 준비돼야 합니다. Амен. Бурхан бид хэрэглэгдэхийг хүсвэл Бурхан намайг хэрэгжилж болохоор өөрийгөө сайн бэлдсэн байх ёстой юм аа. Амен. 모세는 광야에서 40년 동안 수업을 받았습니다. Мосе сүлд 40 жил сургагдсан, 40 жил хичээл хийсэн юм аа. 이후에 출애굽해서 40년 광야를 하나님이 계획하고 있었습니다. Ягаад гэвэл түүний дараагийн 40 жил Египтээс гарах цөлийн он жилүүдийг Бурхан түүнд бэлтгэсэн байсан юм аа. 출애굽해서 광야 40년을 광야에서 이스라엘을 이끌려면 40년 동안 광야에서 양떼를 목양하는 것을 배워야 했기 때문입니다. Амен. Тэрээр Египтээс ард түмний гаргаад цөлийн 40 жилийг тэднэртэй хамт туулахын тулд урдчлан 40 жил цөлд хойно хариулна сургагдах шаардлагатай байсан юм аа. Амен. 하나님은 준비된 사람을 쓰십니다. Амен. Бурхан бэлэн болсон хүнийг хэрэглэдэг юм аа. Амен. 잘 준비돼서 하나님이 쓰시는 훌륭한 일꾼들, 하나님의 종들이 되시기를 축복합니다. Амен. Амьдралын ямар ч нөхцөл итгэлээ алдалгүйгээр өөрийгөө сайн бэлтгээд Бурханаар гайхалтай хэрэглэгддэг Бурханы хүчрхэг боол залтнаар байгаасаа гэж өрөөж байна. Амен. 말씀을 마치겠습니다. За, үгээ дуусгаж байна. 저는 처음에 이민 갔던 한국 목사님이 다시 한국으로 돌아온 얘기를 여러분에게 들려드렸습니다. За, би номлолынхаа эхэнд гадаадд цагаачилж байсан Солонгос пастор буцаад их нутагтаа эргэж ирсэн талаар өгүүлсэн билээ. 재밌는 얘기가 그분에게 있습니다. Түүний амьдралд нэгэн сонирхолтой гэмээр, хөгжилтэй гэмээр зүйл тохиолдсон байгаамаа. 그 목사님이 한국에 돌아오셔서 교회를 시작하셨습니다. Тэр пастор Солонгостой буцаж ирээд чуулган эхлүүлжээ. 다 낡은 건물 가장 높은 꼭대기층에서 교회를 시작하셨습니다. Эртний бүр муудсан байшингийн хамгийн оройгийн дээд давхар дээр чуулганаа эхлүүлж. 교인들이 그곳을 올라다닙니다. Цуглааны итгэгч нар өөдөө шатаар өгсөн цуглаанд очдог байна. 여름에 얼마나 더웠겠습니까? Зундаа ямар халуун байх вэ? 얼마나 냄새가 많이 났겠습니까? Бас ямар их илжирсэн үнэр тэнд гарах вэ? 주일에 그 층계를 올라가면서 교인들이 이렇게 생각합니다. Эсний өдөр тэр одоо шатаар явж байхдаа итгэгчид ингэж боддог аж. 내가 이번에 올라가는 게 마지막이다. За би энэ сүүлийн удаа л энэ шатаар явж байгаа шүү би гэж. 그러나 예배를 마치고 돌아올 때는 이렇게 말합니다. Тэгээд мөргөл дуусгаад буцаж явахдаа ингэж хэлдэг. 다음에 한 번만 더 올 거다.
За дараагийн удаа дахиад нэг удаа сүүлийн удаас мөргөлдөө ирье да гэж хэлдэг. 하나님이 하시는 것입니다. Энэ бол Бурхны хийж байгаа ажил юм аа. Амен. 하나님의 도우심을 확신하는 사람들에게 하나님은 일하시는 하나님이십니다. Амен. Бурхны тусламжинд бат итгэдэг хүмүүс Бурхан зориулн ажилдаг нэг юм аа. Амен. 좁은 골목에 똑같은 가게들, 똑같은 음식점이 여러 개가 있습니다. Жижигхэн одоо гудамжинд адилхан тийм ээ одоо дэлгүүр адилхан гуанзууд байдаг, зэрэгцээд оршиж идэг. 그런데 어떤 집만 유독 잘 됩니다. Гэхдээ тэдгээр олон одоо жижиг дэлгүүр юм уу гуанцнаас нэг л газар нь бусдаасаа онцгой ашиг орлого олоод сайн сайхан байгаад идэг. 모두가 어렵다고 하는데 그 집은 참 잘 됩니다. Бүгдээрээ л хэцүү хүнд байна гэж яхад тэднийх л ганцаараа сайн сайхан ашиг орлоготой байгаад идэг. 그렇게 될 수 있습니다. Тийм зүйл боломжтой юм шүү. 하나님이 도우시면 그렇게 됩니다. Бурхан тусалвал яг тийм болдго юм аа. Амен. 하나님이 써주시면 그렇게 되는 것입니다. Бурхан хэрэглэх юм бол тийм болох болно. Амен. 저와 여러분을 하나님이 써주실 것입니다. Таныг бас намайг Бурхан хэрэглэх болно. Амен. 저와 여러분을 하나님이 도와주실 것입니다. Танд бас надад Бурхан туслах болно. Амен. 기도하십시다. Залбирая. 말씀을 전하게 해주셔서 듣게 해주셔서 감사합니다. Өнөөдөр үгийг дамжуулж бас сонсох хүмүүсийг өгсөнд баярлалаа эзэн минь ээ. 이 말씀을 기억하고 잘 준비하게 하여 주옵소서. Энэ үгийг санаад энэ үгийг сайн бэлдэж чадхад туслаач эзэн минь. 어려울 때지만 하나님의 도우심을 확신하게 하여 주옵소서. Хүнд хэцүү үе байсан ч Бурхны тусламжинд бат итгэхэд туслаараа. Амен эзэн минь. 성령으로 충만케 하옵소서. Ариун сүнсээрээ дүүргэж өгөөч. Амен. 하나님이 쓰실 수 있도록 잘 준비되게 해 주옵소서. Бурхан та хэрэгжилж болохоор сайн бэлтгэгдсэн байхад туслаач. Амен. 교만을 버리고 주의 종임을 고백하게 하여 주옵소서. Бардам зангаа орхиж эзний боол гэдгээ өөрийн амаар зүрх сэтгэлээр хүлээн зөвшөөрөхөөр болгож өгөөч. Амен. 함팅토야 교회를 사랑하셔서 아들을 주시기까지 사랑하신 예수님의 이름으로 기도합니다. Хамтын Туяа цуглааныг хайрлахдаа цорын ганц хүүгээ өгөх хүртлээр хайрлсан их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. 아멘. 아멘. 감사합니다. 함팅토야 교회 여러분 사랑합니다. Хамтын Туяа 또 다시 цуглааныг 뵙겠습니다. итгэгчид та нартай маш их хайртай шүү. Дараа дахиад заавал уулзъя. 네. 목사님, 감사합니다. 기도하겠습니다. 네, 감사합니다. За, залбирая. 나 залбирах болно гэж байна. 목사님 지금 찬양 부르고 나서 축도해 주세요. 마지막 축도. 그렇군요. 알겠습니다. 네, 네. 자, бүгд хамтаа эзэнд магтаалыг өргөцгөөё. Сүүлийн магтаалаа эзэнд өргөөд пастор маань ажлын залбирал хийж өгнө. За, магтаалын багийг өргөж байна. Номоног өргөж байна. Эзэн намайг судлаа, намайг мэдээж, таны үгийн дагуу шинжилгээ. Намайг хомлон, намайг дауршлаач, би таны дотор өөрийгөө хүртээ намайг дүүргэж намайг хэрэглэж шүндон гэрэлцэн хэмээн Яхусан дээр хүрнэ зүлтэн хородох бацэрмэ дагасан шилмэсэн мэд танталадаг тэрцэмэ ач гэцэж тэрэлики хүсэж мэдзэмэ эмэрлэтэн дөргийн намайг хэрэглэж Эзэн намайг судлаа, намайг мэдээ, таны үгийн дагуу
шинжилгээ намайг хулан намайг тауршлаач би таны дотор өөрийгөө хүртээ намайг түргэж намайг хэрэглэж шундан гэрэлсэн хэмээн их усан дээр хүрнэ цогтол хородох цармэ бэлсэн шилмэсэн мэд тэнтэлэг дээрэлсэн ач хэзээч тэнхэрэлэг хүсэж байна зэм Эдэрлэдэн баргийн шундууд гэрэлсэн хэмээн их усан дээр хүрнэ цогтол хородох бэлсэн шилмэсэн мэд тэнтэлэг дээрэлсэн ач хэзээч тэнхэрэлэг хүсэж байна зэм Эдэрлэдэн дургийн намайг хэрэглэж зэм 아멘. 네, 목사님 기도해 주세요. 이제는 우리 주님 예수 그리스도 은혜와 하나님 아버지 크신 사랑과 성령님의 놀라우신 은혜가 Одоо бидний аврагч эзэн Есүс Христийн нэгүсэл ба Бурхны гайхалтай хайр, ариун сүнсний юр бусын нэгүсэл 함팅토야 교회와 인케 목사님과 섬기는 모든 종들과 몽골에 있는 모든 교회, 한국에 있는 교회 위에 영원히 함께 하시기를 축복합니다. Хамтын твэж чуулган болон инхээ пастрын дээр үйлчилж байгаа бүхий л боолуудын дээр Монголд байгаа бүх чуулган болон Солонгос дахь бүх чуулганы дээр өн мөнхөд хамт байх болтугай. 아멘. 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 감사합니다. 아멘. баярлалаа. 축복합니다. 사랑합니다. 자, 요려준 хайртай шүү. бүгдээрэнд нь 감사합니다. 목사님 수고 많으셨습니다. 아이고, 정 목사님 거기 계셨군요. 예, 수고하셨습니다. 네, 목사님 감사합니다. 감사합니다. 다음에도 또 해주세요. 네, 감사합니다. 예, 고맙습니다. 고맙습니다. 목사님. 아, 전 나가도 될까요? 예, 나가셔도 됩니다. 네, 보시면. 감사합니다. 예. 자, 네. 다 끝났어요? 아니, 이제 아직 저기 얘들 광고 하세요.